Яа! Хатар яаж хорсоод ах юм? Баярлалаа нэ. Яг ангаж өгөх гэж штэ. За гарна. Хөөе. Хайчж байгаа. Би сая зүгээр юм уухаж орж ирсэн штэ. Бити солиороо да хичээл ном уу. Одоо гарахгүй шүү. За мэдээж ийм үед байсан л бах тийм ээ. Ийм үеийг туулж л өслөө. Сая бол миний яг бодит кейс байсан шүү. Саяын тэр Анэ гэдэг хүн бол манай ихч байгаа. Одоо алс холын тэр Америк орнд амьдран суудаг тий. За ингээд та хэдийнхаа гоё дурсамжийг бас дахиад нэгэнт сэдрэснээрээ өшөө би гоё сэдрээ хийж бодоод байгаа байхгүй. Одоо яаж сэдрэх вэ тий? Мэдээч. Гэтэ янзгын савлгаа нь өөрчлөгдсөн мөн тий. Ингээд нэг юм ингэж гаргаж ирээд нэг чүдэнцний хайрцаг шиг гаргаж ирээд ингээд гал бишээ. Чүдэнцний хайрцаг шиг гарч ирээд иддэг байсан тий. Миний мэдхийн 200 төгрөг байсан. Тэгсэн чинь одоо 1500 төгрөг гэж. Юу вэ те? Нэг янзг чинь 10 ширхэг байдаг лөө. Би ингээ 2 ширхэг янзг бичээнээр ингээ ийм мортал сольж авдаг байлаа шин. Найзаасаа. Ийм 2 ширхэг янзг бичэнийг 2 минутанд идэж чадах уу гэдэг нэг тийм байдаг гэсэн тийм. Энэ ихтэй одоо айгүй бийгүү болсон байна. Энэ хараа. Жохон ингэ боторж унаад тэр үеийн янз бичиг чинь баг төмөр шиг үс. Төмөрн чай шимдэг ихтэй амар гоё үс. Одоо мөлт бариад нэг арх уужийг нээж тоглож ирсэн надад. Янз бичэнийг хэрхэн удаан гой кафте идэх вэ те. За энэ аргыг би та бүхэнтэй хуваалцъя. За манай 90-ад оныхан мэдэндээ. Эхлээ сайхан дөрвөн талын өнцгийг ингээд гоё юм мохоо олгоод өгөх хэрэгтэй. За одоо энийг дагнаал тойруулаад явчих ш та. Яа, супер контик. Бис өөрөө айгу баяртай байна. За хамгийн сүүлд нэр 10 жилдээ л идсэн баг. Яг ийм юмнуудыг идэхээр ингээд дурсамж орж ирдэг тийм. Чарэ хогод нөө яг уу. Яа. Энэ вафлд анх яаж дурсан түүхээ ярил л да. За би энийг анх дэлгүүр тараад бол тоодгүй байсан. Шинэ жилийн миний бэлгэнд 2-3 бэлэг авсан чинь энэ байгаад байсан байхгүй. Идэх юмгүй болохын эрхэнд энийгээ би задлана уу? Задлаад нэгийг идэд үзтэл. Нөгөө чүдэн стайлээ болгоо ш. Одоо би л гоё маа. Үн одоо ийм вафл чинь ямар бийгүү болсон юм. Шууд ингэ салцдаг байсан шүү дээ. Тэгээ одоо энэ хэсгээс одоо ингэж давхраагаар нийлвэл бүр гоё тий. Бүүний татах. Ананыг татах. Яг миний үед бол яг Наполеоноор байсан. Гэтэ би Наполеоныг хайгаад өндөр олсонгүй. Миний үед миний санах юм гоё юм хатуу байгаагүй. Жохон юм зөөлхөн дүү. Ер нь яг амтнууд байна шүү. Амар дурсан сэдэрч юу. Яа. Суу. Мандр. Тэг боломжтой хүүхдүүд нь энийг авч иддэг тийм ээ. Энд чинь бас тухайн үед үнэтэй байлаа шүү дээ. 800 800 гэдэг байсан шүү баг. Их амар олон авч иддэг байсан л та. Гэтэ айгуу дуртай байдаг гэсэн. За контиг бол яг байла. За янзг бол яг байла. Наполеон өөр байла. Хөрөстөг бүр яг байна. Манайха яг одоо гэрээсээ гараад хүүхэд насныхаа гайхалтай дурсамжаа
эргэн санацгаая. Ойдоо!